Сайн мэдхэн үзэгчдээ Улаанбаатар 20 цаг болж байна. Цагийн хурдын лав гарагийн дугаарыг үзүүлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн мэдээллийн хөтөлбөрөөр өнөөдөр улсын хэмжээнд коронавирусын 367 тохиолдол шинээр батлагдлаа. Энэ нь өмнөх өдрөөс 20-оор нэмэгдсэн үзүүлэлт юм. I-92 шатхууны гайлын дизель түвшний онцгой албан татварыг ондуустал чөлөөлнө. Дизель түвшний үнийг тогтвортой байрхаар засийн газрын нөөц сангаас 6.5 тэрбум төгрөг гаргана. Энэ жилийн ургац хураалтанд 10-15 мянган оюутныг ажиллах хүчнээр бэлтгэнэ. Бүгд Найрамдагтад ард улсын гадаад хэргийн сайд Ван И манай улсад ирэх сард айлчилна. Одоо эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүйд анхаарал хандуулна. Өнөөдрийн засгийн газрын хуралдаанаар намрын ургац хураалттай холбоотой шатхууны үнийн өсөлтөө сэргийлэх хамгаалалт чиглэлээр авч хэрэгжүүлсэн арга хэмжээний талаар хэлэлцжээ. Мөн АИ-92 шатхууны гайлын албан татварыг ондуустал чөлөөлөхөр болж засгийн газрын тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулсан байна. 8-р сарын 1-ний өдрөөр дуусах байсан АИ-92 шатхууны гайлын албан татварыг тэглэх шийдвэрийг сунгаж ондуустал үргэлжлүүлэхээр болжээ. Мөн дизель түвшний онцгой албан татварыг ондуустал тэглэхээр болсныг өнөөдрийн хуралдаанаас танилцууллаа. Оны эхнээс 70-80 гаруй хувиар өссөн газрын цусны бүтээгдэхүүний үнийн өсөлтийг тогтворжуулах, татвараас хөнгөлөх замаар иргэд аж ахуйн нэгжид ирэх дарамтыг бууруулах зорилгоор энэ шийдвэрт хүрсэнийг засгийн газраас мэдээдлээ. Анх удаага аж ахуйн нэгжүүдэд, импортлогч аж ахуйн нэгжүүдэд бол одоо засгийн газрын баталгаа гаргах тухай юм тогтоол гарсан. Уг тогтоолын дагуу л аж ахуйн нэгжүүд эргэлтийн хөрөнгө болон урьдчилгаа төлбөрийн хөнгөлтийг бол эдэлж байгаа гэж ойлгож байна. За, онд дуустал бол Орос улбооны улсын Роснефть компанитай удирхой хүнд үйлдвэрийн яамаас хийсэн хилцэл, за гадаад хэргийн сайдрын хоорондын уулзалт, за төрийн тэргүүнүүдтэй одоо Лавровийн уулзалтын үрдэнд бол үндсэндээ бол бид нар бол тодорхой хилцлүүдэл үрдэнд төрсэн байж байгаа. За, 2390 төгрөгөөр АИ-92 бензиныг онд дуустал борлуулах энэ шийдвэр бол одоо энэ хилцлийг бол Роснефть компанитай хийж энэ боломжийг бүрдүүлсэн. Хөдөө аж ахуйн ургац хураалтын гол хэрэглээ болсон шатах тослох материал, дизель түвшний үн өнгөрсөн оноос 19.6% өсчээ. Манай улс хаврын тариалалт, намрынхаа ургац хураалтад нийтдээ 20-25 мянган тонн төлш ашигладаг байна. Тиймээс энэ намрын ургац хураалтын бэлтгэл ажилд зориулж 10 мянган тонн төлшийг хаврын тариалалтын үеийн үнийн түвшинд байлгахаар засгийн газрын нөөц сангаас нийтдээ 6.5 тэрбум төгрөг гаргахаар шийдвэрлэжээ. Засгийн газар энэ намрын ургац хураалт болон үнэншийн бэлтгэл ажил зориулж 10,000 тонн төлшийг одоо хаврын тариалтын үеийн ханшийн одоо дизель түвшний үнийн түвшинд байлгахаар засгийн газрын нөөц сонгоос 6.5 тэрбум төгрөгийг гаргахаар шийдвэрлээ. Тэгэхээр энэ татаасыг бол бид нар ургац хураалтын гүйцэтгэлээр нь хүнсний ногоо, төмс, улаан будаан одоо ургац хураалтын балансын дүнгээр нь одоо олгохоор засгийн газар өнөөдөр шийдвэрлээ. Намрын ургац хураалтын шаардлагатай тоног төхөөрөмж, шатах тослох материал, урвал хамгааллын бодисыг одоо хилээр одоо саадгүй үнийн тэрбумд нэвтрүүлэх энэ арга хэмжээ авч ажиллахыг бол одоо мөн бас бол бүтэх сайдарт даалгасан юм шийдвэр гарсан. Энэ жил улсын хэмжээнд нийтдээ 570 мянган га талбайд тариалт хийгджээ. Энэ жилийн ургац хураалтад 10-15 мянган оюутныг ажиллах хүчээр бэлтгэх болсон байна. Ингэхдээ ихтэй сургуулийн оюутнуудыг ургац хураалтад оролцуулах, мөн ургац хураалтанд оролцсон хэмжээгээр нь оюутны кредит цагийг тооцох системийг бий болгох чиглэлээр боловсрол шинжилх ухааны сайттай хамтран судлаж байгааг салбарын амнаас мэдээллээ. Засгийн газрын өнөөдрийн ээлжид хуралдаанаар мөн Монгол улсын ерөнхий сайдын Сингапур улсад хийсэн албан ёсны айлчлалын дүнг танилцуулаад айлчлалын ажлын төлөвлөгөөг баталжээ. Айлчлалын хүрээ нийтдээ 4 санамж бичигт гар хэсэг зурсан байна. Мөн ирэх сард манай улсад айлчлахаар болсон өмнөд хөршийн гадаад хэргийн сайттай хилцэх чухал асуудлыг энэ үеэр танилцууллаа. Монгол улсын ерөнхий сайдын Сингапурт хийсэн айлчлал яриа хэлэлцээр үеэр эдийн засгийн тэргүүлэх чиглэлд хамтран ажиллах 4 санамж бичигт гар хэсэг зуржээ. Сингапурын хөрөнгө оруулалтын сан, дэвшилтэт технологийг нэвтрүүлэх, цахим шилжилт, хуримтлалын сан, нийтийн орон сууцчлалт, төрийн өмчит компаниудын засаглалыг сайжруулах, мөн ухаалаг нэгдсэн системийг нэвтрүүлэх замаар автозамын төвжирлийн асуудлыг шийдвэрлэх зэрэг асуудалд санамж бичиг гар хэсэг зурсан байна. Монгол улсын онцлогт нийтсэн хуримтлалын нэгдсэн сангийн тогтолцоог бий болгоход дэмжлэг үзүүлэх тухай санамж бичиг, хоёрт нь нийтийн орон сууцны хөтөлбөрийн тухай санамж бичиг, за цахим буруутан цахим шилжилтэд тулгуурсан төрийн албаны шинжилэл төслийг хэрэгжүүлэх тухай санамж бичиг, за Улаанбаатар хот болон Сингапурын AST Engineering Electronics компани хоорондын харилцаа ойлголтын санамж бичгийг бол тус байгуулсан байгаа. За, ингээд
айлчлалын мөрөөр хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөөнд нэгдүгээрт бид нэр хамгийн ихний ээлжинд бол хамтарсан ажлын хэсэг байгуулж цаашдаа одоо богино хугацаанд хийсэн ярьсан ажлуудаа ажил хэрэг болох тал дээр хоёр талаас өвчин чармалт гаргаж ажиллахаар тохирлоо. Уг дарамтлах хятад ард улсын гадаад хэргийн сайд Ван И манай улсад ирэх сард альчлаа. Энэ удаагийн альчлалаар Монгол Улс бүгд найрамдах хятад ард улсын иж бүрэн түншлэлийн харилцаагаа бэхжүүлэх хоёр орны эдийн засаг, хилийн боомтын талаар хэлцгэр усныг салбарын сайдын танилцууллаа. Экспорт импортын сувгт үүссэн асуудал харьцангуй хэвийн түвшинд ирснийг гадаад харилцааны сайд онцолж, цаашид хилийн нэвтрэх чадварыг нэмэгдүүлэх талаар үр дүндээ яриа хэлцээрт хүрэх боломжтой талаар мэдээллээ. Одоо үзэж та бүхэн өнөөдрийн зарим онцлог мэдээллийг товчоор танилцуулъя. Улсын хэмжээгээр өнгөрсөн 24 цагийн хугацаанд PCR шинжилгээгээр 367 шин тохиолдол бүртгэгдсэн байна. Энэ нь өмнөх өдрөөс 20-оор нэмэгдсэн үзүүлэлт гэж байна. За ингэснээр нийт бүртгэгдсэн халдварын тоо 940,726 болох хүрлээ. Өнөөдрийн байдлаар халдварын 178 нь Улаанбаатар хотод, 189 нь орон нутагт бүртгэгдсэн. Коронавирусын Омикроны BA4, BA5 хувилбар манай улсад бүртгэгдсэнтэй холбоотойгоор халдварын тохиолдол эрс нэмэгдэж байна. За тиймээс олон нийтийн газар амны хаал тогтмол зөвхөн эрүүл мэндийн яам зөвлөж байна. Бүгд найрамдах Солонгос улсын хилээ нэвтрэх шин журам гарсан байна. Энэ журамд гадаадаас тус улсад ирж байгаа бүх зорчигч 24 цагийн дотор PCR шинжилгээ заавал хийлгэх. За хилээр нэвтрсэний дараа PCR шинжилгээ хийлгэж хариу гартал тухайн байрлаж байгаа гэр болон зочдуудалтаа хүлээх. PCR шинжилгээний хариугаа аваад QR вебсайтад оруулна. Хилээр орж ирснээс хойш 6-аас 7 дахь өдөрт өөрөө бие даан түрүүлжсэн тестээр шинжилгээ хийх нь зөвлөсөн. Хилээр орж ирсний дараа PCR шинжилгээ хийлгээгүй тохиолдолд холбогдох хууль тогтоомжийн дагуу 1 жил хүртэл хугацаагаар хорих эсвэл 10 сая хүртэл вооны торгуул ногдуулахыг энэ журмд тусгасан байна. Люксембургийн их хамт улсын засгийн газрын буцалтгүй тусламжаар хэрэгжүүлж байгаа зүрх судасны үндэсний төвийн хүчин чадлыг сайжруулах эмч мэрэгчлэнүүдийн ур чадварыг дээшлүүлэхэд чиглэсэн зүрх судасны үндэсний төв ба тусламж үйлчилгээг сайжруулах тусламжийн төслийг 2027 хүртэл үргэлжлүүлэхээр болж талууд өнөөдөр гарын үсэг зурлаа. 20 жилийн хугацаанд хэрэгжих Монгол улсын хүн амын дундах зүрх судасны өвчлөл түүний шалтгаалсан асуудлыг бууруулж эрүүл мэндийг сайжруулахад чухал үүрэг гүйцэтгэнэ гэж харж байна. Цаашаад улсын 3-р төв эмнэлгийн зүрх судасны төвийн хүчин чадлыг сайжруулах эмч мэрэгчлэнүүдийн ур чадварыг дээшлүүлэх чиглэлээр 2027 хүртэл хамтын ажиллагааны төслийг үргэлжлүүлэх юм. Товч мэдээ хөргөллөө, мэдээ үргэлжилж байна. Дэлхийн толгой хүзууны хорт хавдраас урьдчилан сэргийлэх өдөр өнөөдөр тохиож байна. Хавдар судлалын үндэсний төвд өнөөдөр өдрөлгийг зохион байгуулжээ. Манай улсаас сүүлийн жилүүдэд толгой хүзууны хорт хавдартаа иргэдийн тоо өсөх хандлагатай байна. Шалтгаан нь вирусын гаралтай өвчин болон арх тамхины хэрэглээ гэдгийг эмчнэр хэлж байна. Хүний биеийн эгэмнээс дээш илэрсэн хавдрыг толгой хүзууны байрлалтай хавдар гэж үздэг. Жишээлбэл амны хөндө, хамар түүний дайвар хөндө, шүлсний булчирхай, залгуур, төвөнг, хүзууний хавдруудыг нэрлэж болно. Толгой хүзууны хорт хавдрын тохиолдлын 50% нь 65-аас дээш насныхан, хүүсийн хувьд эрчүүд эмэгтэйчүүдээс 2 дахин их өвчлөдгөө. Чихний урд талд нэг юм гараад, тэгээд шавлараад байсан, би малдар байсан байхгүй хөдөө. Тэгээд төв рүү орохоор юунлуу ороод арьс өнгөнд л үзүүлдэг. Тэгээд арьс өнгөнийг тос өгнө. Тэрийн түрхэд ямар ч нэмрэл. Тэгээд шавлахаар цус гараад байдаг байсан. Тэгээд мэдээгүй зөндөө олон жил болсон. Энэ арьсны эмнэлэгт том эмнэлэгт ирээд харин эсийн шинжилгээ авдсан юм бил. Тэгээд мэдсэн шүү дээ. Өстө баярлж ийн өвчнээсээ салаад. Тэгээд эмчнэртээ өстө баярллаа. Нарны туя, амны өндөнд гэмтэл, хоол тэжээлийн дутагдал, хүний папиллома вирус үйлдвэрийн тоос зэрэг нь толгой хүзууний хорт хавдар үүсэх бас нэг шалтгаан болтгийг эмч ярьлаа. Тамих архны хэтрүүлэн хэрэглээ хамгийн ихний хэлжт. Тийм учраас одоо манай ард иргэд тэн дээр анхаарах хэрэгтэй. За хоёрдугаард гэвэл вирусын шалтгаан бас байгаа учраас тэр ариун цэврийн амны хөндөнд ирүүл ахуйд бол маш сайн анхаарах хэрэгтэй. Жил бүр дэлхийд даяар 18 сая тохиолдол онцлогддог. Эдгээр хорт хавдар нь нийт хавдрын 4% эзэлдэг. Олон улсын толгой хүзууны хавдрын нийгэмлэгүүдийн холбооноос 7-р сарын 27-ны өдрийг толгой хүзууны хавдартай тэмцэх өдөр болгож зарласан. Монголчууд жил бүр энэ өдрийг тэмдэглэж олон нийтэд мэдээлэл өгч ажиллаж иржээ.
Улаанбаатар хотын орон сууцны айл өрхүүдийн карантинаас зэвдээ бохир ус гоожиж байна гэх дуудлага сүүлийн жилүүд төссөн байна. Үүнтэй холбогдуулан нийслэлчүүд бохир ус хэргэлдэггүй гэдэг асуудлыг бид хөндөж байна. Нийслэлийн хэмжээнд усны их усэр болсон 10 хамгаалтын бүс байна. Гэвч хотын айл өрхүүдийн карантинаас зэвдээ ус гоожих болсон нь унтны усны нийлүүлэлтний горим алдагдсан уу? Эсвэл барилгын компаниудын хариуцлагагүй байдал уу гэдгийг сэтгүүлч Ирэнцэн Ханд студиуд мэдээлэхэд бэлэн болсон байна. Баярлалаа. Улаанбаатар хотын зарим орон сууцны хорооллуудын хэрэглээний цэвэр хүүтэн одоо халуун уснаас зэв гарах болсон гэдэг гомдол нийслэлийн мэрэгжлийн яналтын газарт сүүлийн жилүүдэд эрс өссөн байна. За энэ гомдлын дагуу ажлын хэсэг гарч шалгалт явж байгаа гэдэг мэдээллийг мэрэгжлийнхэн өглөө. За өөрөөр хэлэх юм бол дараах графикаас та бүхэнд харуулъя. За хамгийн сүүлд бол хаавал дүүргийн яармагдах нэгэн хорооллын орон сууцны байрлалд бол зэвтэй ус гарсан гэсэн энэ жишээг нэгэн иргэн бол өөрийн цахим хуудсанда мэдээлснээр олон нийтэд ил болсон. За өнөөдрийн байдлаар зөвхөн нийслэлийн хаавал дүүргэл гэхэд ус сувгийн удирдах газартай 53 одоо хэрэглэгчид ус түгээж ажиллах юм гэрээтэй ажиллаж байна. За тэдний хоёр хороолол нь зэвтэй ус гарч байгаа гэдэг ийм судалгааг ус сувгийн удирдах газрынхан өнөөдрийн байдлаар гаргаад байна. За яг ийм айл өрх албан байгуулдаг Улаанбаатар хотын хэмжээнд бол их байгаа. За тэд бохир ус хэрэглэж байгаа юу? Технологийн алдаа хаана гарчгаад байгаа юм бэ гэдэг асуудлаар бид ус сувгийн удирдах газраас тодруулахад дараах тайлбарыг өгсөн юм а. Тэгэхээр энэ дээр бол одоо төв шугамаас бол их усрээс одоо манай яг эзэмшлийн төв шугамаар дамжуулж байгаа усны шинжилгээний хариуд бол бүгд одоо үүзэлтэй тухайн хэрэглэгчийн үүзэл хүртлэе бол одоо стандартын шаардлага хангасан гарч байна. Манай байгууллагын хувьд бол зөвхөн одоо хэрэглэгчдийн хүүтэн хэрэглээний хүүтэн усыг хариуцж ярьдаг тийм. А хэрэглэгч нарын одоо гаргаад байгаа тэр зэвтэй ус гэдэг маань бол хэрэглээний халуун усан дээрээс үүсээд байгаа ийм асуудал байгаа. Тэгэхээр хэрэглээний халуун ус маань бол тухайн барилга байгууламжинд орох одоо ялцсан бойлорын тий чанар за шугам сүлжээний материалын чанар ч юм уу эннээс хамааралтайгаар үсэж байгаа. За ус сувгийн удирдах газраас Улаанбаатар хотын төв магистраль шугамар дамжиж байгаа цэг хэрэглээний усанд шинжилгээ хийдэг. За тэдний өнөөдрийн байдлаар 1030 цэгт шинжилгээ хийхэд бохирдол байхгүй байна гэсэн ийм үзүүлэлт гарсан. За харин зэвтэй ус яагаад гарч байгаа вэ гэдэг одоо мэдээллийг та бүхэн дараах графикаас тайлбарлаж үзүүлээ. Ус сувгийн удирдах газар өнөөдрийн байдлаар орон сууц нийтийн аж ахуй удирдах газар болон тусгай зөвшөөрөлтэй аж ахуй нэгжүүдэд одоо шугам дамжуулах тэр одоо боломжийг нь олгож гэрэлж хамтарч ажилладаг. За энэ байгууллагууд бол цаашаа яах вэ гэхээр айл өрхүүдэд шугам датаж халуун хүүтэн усыг хэрэглэгчдэд нийлүүлдэг. За харин одоо тухайн орон сууц аж ахуй нэгж байгууллагууд халуун усыг хэрэглэгчдэд нийлүүлэхдээ өөр өөрсдийн гэсэн бойлор ашигладаг юм байна. За эндээс юу гэж дүгнэх гээд байна гэвэл за зэвтэй ус гарч байгаа шалтгаан бол энэ аж ахуй нэгжүүд дээр ирж байгаа аж ахуй нэгжүүдийн өөрсдийн хариуцдаг шугам болон халуун усыг хэрэглэгчдэд нийлүүлж байгаа бойлороос гарч байна гэдэг ийм урьдчилсан байдлаар дүгнэлт гарсныг нийслэлийн мэрэгжлийн яналтын газраас бол тогтоосон байна. За тиймээс тэд 7-р сарын 29-нөөс өмнө энэ асуудал дээр дүгнэлт хийх албан даалгаврыг аж ахуй нэгжүүдэд хөргүүлж байгаа гэдэг мэдээллийг нийслэлийн мэрэгжлийн яналтын газраас бидэнд өглөө. Одоо хийж байгаа ажил нь гэх юм бол уснаас нь дээж аваа явж байна. За мөн шугам сүлжээ хангагч ашиглалт засвар үйлчилгээ хариуцсан аж ахуй нэгж байгууллагуудад бид албан бичиг хөргүүлсэн байгаа. 6 сарын 30-ны өдөр. За энэ албан бичгээр юу гэж дурдсан байг бол бид хэрэглээний халуун усны шугам сүлжээнээс зэвтэй ус гарч ирэх үндсэн шалтгаан нэгдүгээр ус хангамжийн системд зэвэрдэх хоолой хийж юу. Хоёрдугаар хаалт арматур холбогдох хэрэгсэл ус нөөцлөх сав халуун усны ялцсан бойлор угсаснаас айлуудын ус шүүх тоног төхөөрөмж бохирсноос болоод юм зэвтэй ус гараад байна. Тийм болохоор 7 сарын 29-ний дотор эдгээр зөвлөлүүдээр хэн шалгалтаа өөртөө үзлэг шалгалтаа хийгээд 7 сарын 29-ний дотор албан бичгээр ирүүлэхийг мэдгдсэн байна. За энэ өөртөө хий засвар үйлчилгээ хийсний дараа мэрэгжлийн тэн байгууллага 7 сарын 29-ний өдрөөс эхлэн газар дээр нь хэн шалгалт хийнэ. За ус сувгийн удирдах газар болон нийслэлийн мэрэгжлийн яналтын газраас гаргасан
ажлын хэсгийн дүгнэлт ирэх 9-р сард бэлэн болох юм байна. За ямар ч байсан мэрэгчлийнхний хэл бидэнд өгсөн мэдээлэлэр бол аж ахуй нэгжүүд болон зарим одоо тухайн иргэдийн өөрсдийн хариуцлагагүй үйлдэлээс олж зэвтээ ус гарах тохиолдол бүртгэгдэж байна гэсэн ийм мэдээллийг өглөө. За харин төв шугамд ямар нэгэн асуудал байна уу? Байгаль орчны талаасаа бид үнэхээр бохирдталтай ус хэрэглэж байна уу гэдэг дээр гаргасан мэрэгжлийн дүгнэлтээр дээр тулгуурлах юм бол одоогийн байдлаар төв шугамар дамжиж байгаа хэрэглээний усанд ямар нэгэн стандартын горим зөрчигдсэн зүйл байхгүй гэдгийг Улс Уугийн Удирдах Газраас өөрийн лабораторитой хийсэн шинжилгээгээр баталгаажуулсан гэдэг мэдээллийг бидэнд өглөө. За харин хуучны угсрамл барилгуудын карантинаас одоо зэвтээ ус гоожих тохиолдол өнөөдрийн байдлаар ерөн цөөхөн бүртгэгдэж байгаа гэдэг мэдээллийг өгчээс юм аа. За ийм учраас барилгын компаниуд цаашид одоо барьж байгаа барилгатаа ямар бойлер тавих юм, ямар шугам сүлжээ татах юм бэ гэдэг асуудал дээр анхаарахгүй бол энэ методоо зэвтээ ус хэрэглэгчэд хэрэглэсээр байх болно гэдэг ийм мэдээллийг бид өнөөдрийн мэдээллийн хөтөлбөрөөрөө хөндлөө. Эмийн чанар аюулгүй байдал хэр алдагдсныг тогтоохоор улсын хурлын хянан шалгах хороо ажиллаж эхэллээ. Цагийн ажлын үнэлэмжийг хөдөлмөрийн хувьдаа уялдуулах шаардлага тулгарч байна. Монгол Улсын нутаг дэвсгэрт 91 сая толгой мал бэлтжээрлэж байна. Мэдээллийн дэлгэрэнгүй хөтөлбөр энэ хэсгээс хүлээ авч үзээрэй. За улсын хэмжээнд 104,000 гаруй иргэн ажилгүй байгаа нь өмнөх оныхоос 5,000-аар нэмэгдсэн үзүүлэлт юм а. Мөн хөдөлмөрийн зах зээл дэх ажлын байрны тооч өссөн дүнтэй байна. Иймээс ажлын байранд суурилсан хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх чиглэлд анхаарах шаардлагатай болсон байна. Их сургуульд 4 жил суралцаж Япон хэлний орчуулагч багш мэрэгжил эзэмшсэн бүрэн түшиг ажлын олдоц мөн цалин бага учраас ойжуулагч болохоор шийджээ. Бичих цаасны стресс ихтэй ажлаас илүүтэй байгаль орчныг дэмжих мод тарих ажилд өөрийнхөө хувь нэмрийг оруулах зэ ирээдүйн амьдрал зорилгынхоо дагуу тэр мэрэгжлээ өөрчлөхөөр болсон байна. Хамгийн гол нь ойжуулагч болсноор байнгын ажлын байртай тогтмол цалин орлоготой болох боломж бүрдэнэ гэдгийг хэллээ. Гадны улсад гэх юм бол одоо наацхан нэг өдөр ингээд хүн ажиллая гэдэг хөлсөө авдаг, бүрт бүтэн авдаг. Монголд бол тэгдэггүй. Чи залуу туршлагагүй юм чин зүгээр л нэг жоохон цалин өгчдөг. Чи залуу юм чи ямар туршлагагүй юм чи ямар хамаатай ингээд л өгчдөг. Шорон хэд зүйл юм хатуу юм гэдэг үртэл мэдчих авч явах наацхан. Би тэрий чи мэдэхгүй зүгээр л нэг газар ухаал зүгээр шууд мод тариа суулгач гэсэн чи бас гүй юм чи бас айгүй нарийн арга техниктэй зүйлээсэн гэдгийг ойлгосон. Өөрийнхөө хүссэн амьдралыг бий болгохын тулд ойжуулагч болохоор суралцж байгаа 20 орчим иргэн дадлаг сургалтаа хийж байгаа нинэ. За манай улсын ой салбарт 7,000 гаруй мэрэгчлээ ажилтан шаардлагатай гэсэн судалгаа бий. Өөрийнхөөгаараа байгуулсан тийм төгөлтөл болё гэсэн зорилготой байна да. Өмнө нь сүлжээ дэлгүүрт нэрвэ ажил хийж байгаад тэгээ ойжуулагч мэрэгчлэрээ ингээд цааштай ажиллахад бол ер нь их сэтгэл дүүрэн ихтгэл дүүрэн л байгаа. Өөрөө тоогооч мэрэгчлээ болохоор тоогооч хийх гэж үзээд бас ингэ нэг биеийн байдал юм халуун ууртай нөхцөлд бас ажиллаж болохгүй байхгүй. Ингээд бас нэг удаад болоогүй. Хоёрт нь нөгөө нялх нойт нь жоохон хөвгтэйгээд бас ингэ тэнцвэл шаардчихт юм байлээ. Тэгээ одоо болохон яг өөрөө сонирхсан нөгөө зорилцлогийн хөдөл ингээд явбал арай гоё юм шиг санагдаад байна. Ажлын байр бол хангалттай байна. Гэтэл залуучууд маань ер нь бол ирэхгүй байгаад дий. Харин азар манай энэ ойжуулагч мэрэгчлийг яг өөрсдийнхөө хүсэл сонирхлоор ингээд зориод ирсэн болохоор энэ залуучуудын хувьд бол ятаа сургалтанд ч дадлаг хийх хугацаанд ч 1 минутын ч одоо хоцрогдлоо ирсэн төгснөхөө дараа ажиллах боломж бүрдүүлэх ажлын байранд одоо очих тэр хүсэл тэмүүлэлтэй болоход нь бас их тусдын болж байна гэж ойлгож байгаа. Ийм байдлаар ажлын байранд суурилсан эрэлттэй мэрэгчлтнийг дадлагжуулж бэлтгэх тал дээр анхаарч байгаач доктортой ажиллах түвшин хангалтгүй байна. Үүний шалтгааныг тодрууллаа. Харьцангуй залуучуудын маань туршлага дутцсан байдаг. Тэгээд залуучуудын бас нэг өрөөсгөл ойлголт нь юу гэхээр өөрийнхөө туршлага чадварт нийцээгүй цалингийн дүн хагаа яваад байдаг. Энэ хоёр хоорондоо нийцэхгүй байдаг. За хамгийн багадаа 750,000. Гэтэл ажил хайгч иргэд маань ерөнхийдөө бол нэг 900-аас саяас дэшээ цалинтай ажил хайгаад яваад. Дээрээс нь ажлын нөгөө цагийг айгүйх их байна гэж голдог. Манай улсад ажилгүйдлийн түвшин 8.5% байна. Ажилгүй хүмүүсийн 68% нь өмнө нь хөдөлмөр эрхэлж байсан гэсэн судалгаа бий. Ажлын цаг, цалин, сонирхол, эрүүл мэндгээд олон шалтгаанаар тэд ажил мэргэжлээ сольдог. За иймээс ажил олгогч, сургалтын байгууллага,
бодлого тодорхойлогч талуудын хамтын ажиллагаа чухал байна. За тэгвэл өнгөрөх онд 26 мянган гаруй иргэн 57 тэрбум төгрөгийн ажилгүйдлийн тэтгэмж авсан байна. Энэ хэмжээг бууруулах нэг шийдэл нь цагийн ажлын тогтолцоог илүү боловсронгуй болгох гэж үзэж байгаа юм а. Эхний ээлжинд цагийн ажлын үнэлэмжийг нэмэгдүүлэх, цагийн ажлын оронтой гаргах үүргээ биелүүлэх хэрэгтэйг хэлж байла. Иргэдийн хувьд орлогоо нэмэгдүүлэхийн тулд цагийн ажлыг ихээр сонирхох болсон байна. Гэхдээ дэмжлэг үзүүлэхийн тулд нэг цагийн хөдөлмөрийн үнэлэмжийг нэмэгдүүлэх шаардлагатай гэдгийг мэрэгжлийн байгууллагаас хэлж байна. За өнөөдрийн байдлаар дунджаар нэг цагийн цалин 2500 төгрөг байгаа бол хамгийн өндөр салбар буюу барилгын салбарт за нэг цагийн цалин 5000 төгрөг байна. Цагийн ажлаа олдох жоохон хэцүү. Би болохоор яг нэг алдаг оног явуулдаг л та бас өөрөө бас ажилтай талхныхаа мөнгө те бас олохын тулд бас нэг хэд оног бас ингээд бас ер нь одоо энд ажиллаад нэлээд бодож гинөө 60,000 бол юунд бол багтаж байгаа. Чи барилгаас өөр цагийн ажил сонирхож үзэжсэн үү? Тийм, странд зөөгч хийж үзэжсэн. Тэгээд тэр нь олонгод 12 цагийн 55,000 тэгээд 60 орнд байсан. Одоо бол цагийн 5,000 төгрөгөөр барилгын ажил хийж байна шүү дээ. Тий. Хэр боломжийн цалин? Залуу хүмүүст гайгуулах. Цагийн ажил зөвхөн зуны үйлрэлд эрэлт нүсдэг. Эсвэл оюутнууд л хийдэг гэсэн хэвшмэл ойлголт үгүй болсон гэдгийг мэрэгчлэтнүүд хэлж байна. Төрийн байгууллагын ажилтнууд бямб нэм гарагт хийх цагийн ажил сонирхдаг бол уул уурхад ажилдаг хүмүүс за дугуйлан дамжаанд багшилдаг иргэдэж орлогоо нэмэгдүүлэх зорилгоор цагийн ажил хийх нь нэмэгдэжээ. За гэвч цагийн ажлын үнэлэмж хит бага байгааг хэлж байна. Ер нь одоо амьдралын нийгмийн баталгаа хангах үүднээс цагийн ажил хийх маш их сонирхолтой юм залуучууд. Тэгэхээр энэ цагийн ажлын хөлсийн цалин хөлсийг нэмэг тал дээр нь одоо төр засгийн болгох тусгаад ингээд бид цагаан ажлаа сайжруулад явах юм бол хүмүүс бүлд яг тухайн тухай өдөртөө цалингаа аваад явах тийм маш их сонирхолтой байна. Ерөөсөө хүмүүсийнхээ хөдөлмөрлөх эрхийг бид нэр хангахад төрийн болгох шийдвэрт нэг цагийн үнэлэмжийг нэмэгдүүлэх шаардлага зүй ёсоор бидний өмнө тавигдаад байгаа юм байна. За залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулиар 100-аас дээш ажилтнтай аж ахуй нэгжүүд за 5%-аа тэнцэх хэмжээний ажилд цагийн ажилтны ажлын байрыг гаргаж өгөх шаардлагатай гэдэг зохицуулт байдаг юм байна. Хуулинд ийм зохицуулт байдаг хэдий ч хэрэгжилт нь хангалтгүй байна гэдгийг хэлж байна. За хуулийн ийм залт байдгаа. За үнийхээ хэрэгжилтийг хангаж ажиллана уу гэдгийг бол аж ахуй нэгж ажил олгогч байгууллагатай бол мэдээллийг хүргээд ажиллаад явж байгаа. Цаг бүтэн цагийн ажилтай хүмүүс одоо ороо 2 цаг одоо бид нэг бас нэг чөлөө цагаараа 2 цаг ажил хийчихмээр байна гэсэн хүсэлтийгч тавьж байна. За хүүхдээ харж байгаа ээжүүд маань бол одоо би өглөө хүүхдээ хөрөж өчөөд за тэр хүүхдээ авахын хооронд бас нэг цагийн ажил хий гэсэн эрэлт бол гарч ирээд байна. Зөвхөн ажилгүй иргэд цагийн ажил сонирхохгүй байна. Орлого өсгөх гэсэн хүмүүс үндсэн ажлынхаа хажуугаар өөрт тохирсон цагийн ажлаа хийх сонирхолтой болсон байна. Гэтэл цагийн ажил гэсэн ойлголт шин тутам зохицуулалт хангалтгүй зөвлөмжж муу байгаад шийдэл хэрэгтэй байна. Хөтөлбөрөө товч мэдээгээр үргэлжлүүлээ хүлээ авна уу. Монгол улсад импортлож байгаа болон үйлдвэрлэж байгаа эмнэлгийн бага зэрэгсэлт хяналт тавих үүрэг өгөх энэ шалгах хорог байгуулсан. Анхны хуралдаанаа өнөөдөр хийлээ. Хэн шалгах төрх ороо энэ оны 11 сар хүртэл нийт 14 ажил хийхэд төлөвлөсөн байна. Тухайлбал иргэдэд хуурамч болон стандарт бус нэмийн талаар өргөдөл гомдол мэдээллийг цахимаар болон бичгээр хүлээн авна. Хүний имиж чанар, хуурамч болон стандарт бус нэмийн үйлдвэрлэл нийлүүлэлтийн асуудлыг шалгах, хэрн шалгах шинжээчийг бол томилно. Имийн чанар стандартад хяналт тавих үүрэг өгөх төрийн байгууллагын чиг үүрэг баримт бичигт дүн шинжилгээ хийх зэрэг ажлууд багтсан байна. Мөн имийн чанар хэрэглээ стандартын асуудлаар цуврал хилцүүлгийг зохион байгуулахаар төлөвлөжээ. Боловсрол шинжилгээ хааны яам болон Орос Албаны улсын гэгээлийн яам хоорондын гэрээгээр Монгол улс Орос хэлний мэрэгжилтэн 12 багшийг ажилуулгатай холбоотой тус багш нарыг ажиллах ерөнхий боловсролын сургуулиудын сонгон шалгаруулалт хийсэн байна. Шалгаруулалтад ерөнхий боловсролын 17 сургууль хүсэлтээ ирүүлснээс сонгон шалгаруулалтын ерөнхий шаардлагыг хангасан за 12 сургуульд мэрэгжилтэн багш ажиллахаар болсон байна. Үүнд Овс, Баян Онгор, Булган, Өмнөгов, Говьсөмбөр, Сэлэнг аймагуудын болон нийслэлийн 3 сургууль мэрэгжилтэн багш нарыг сонгон ажилуулхаар болжээ. За энэ жил нийтдээ 67.7 сая мал тоологдсон. Үүнд 24 сая төл хүлэн авсан. Өнөөдрийн байдлаар Монгол Улсын нөхцөл байдлаар нийтдээ 91 сая мал бэлтгэрлэж байна гэсэн үг. Энэ жил 24 сая төл хүлэн авсан сүүлийн 5 жилд хамгийн өндөр үзүүлэлт гэдгийг
салбарын сайд нь онцлсон. Мөн оны дундаж үетэй харьцуулахад малын зүү сорогдол 1.6 сая орчим байдаг бол энэ жил 118 мянган толгой болж буурсан байна. Үүнтэй холбоотойгоор малын эрүүл мэндийн өвчлөсөн сэргийлэх үйл ажиллагааг мал эмнэлгийн ерхий газраас үе шаттай зохион байгуулж, гоц алдарт болон хориод цагт өвчнүүдийн талаар арга хэмжээ авах ажлыг хийж байгаа гэдгийг салбарын яам мэдээллээ. Манай улсад сүүлийн 5 жилд усны ослоор нийтдээ 560 гаруй иргэн амь насаа алджээ. Үүний 100 орчим нь бага насны хүүхэд бий гэсэн судалгаа байна. Усны ослоор амь насаа алдсан тохиолдлын 70 орчим хувь нь амралт аяллаар явж байхдаа энэ төрлийн ослолд өртдөг гэлээ. Тиймээс аяллалын үйлрэл эхэлсэн учраас энэ үед анхаарал болгоомжтой байхыг мэрэгжилтнүүд анхаарууллаа. Өнгөрсөн 7 хоногт их хэмжээний үргэлжилсэн аадар бороо орсноос шалтгаалan томоохон гол айсав газарт усны түвшин 20-50 см-аар нэмэгдсэн байна. Тодорхойлолоо Хөвсгөл аймгийн Иг Хинтэн аймаг Тэрэлж, Балж, Онон, Хэрлэн, Сэлэн мөрөн болон Орхон голын усны түвшин 10-45 см-аар нэмэгджээ. Мөн энэ 7 хоногт зарим бүс нутагт аадар бороо үргэлжлэн орох юм байна. Тиймээс усны түвшин эрсэн нэмэгдэх болзошгүй байгааг мэрэгжилтэн анхаарууллаа. Онон гол дадал сум орчимдоо маргааш буюу тийм ээ 7-р сарын 28-ны өдрийн байдлаар усны түвшин дахин 15 см. За туул гол Улаанбаатар хот орчимд бол 5 см, Сэлэн мөрний нийт уртын дагууд бол 5-15 см, Орхон голын дунд хэсгээр 15 см орчим одоо нэмэгдэх одоо төлөвтэй ийм прогноз гарсан байгаа. Зориултын болон одоо зориултын бас хөвгч ашиглан одоо өр хөвгдүүдэд тоглуулах маягаар одоо ус руу оруулахгүй өөрсдөө арх болон одоо согтууруулахунда ус үйдээс голын ус руу орохгүй байхыг онцгойлон анхааруулж байна. Усны төвшин их байгаа энэ үед иргэд дур мэдэн зам товчлох байдлаар явж байгаагаас шалтгаалan усанд эндэх тохиолдол буурахгүй байна. 2019 онд усны ослоор 90 гаруй иргэн эндэж байсан бол өнгөрсөн онд 140 орчим иргэн амь насаа алджээ. 2022 он гарснаас хойш улсын хэмжээнд усны ослоор нийтдээ 67 иргэн. За үүнийх нь 16 нь бол бага насны хөвгт амь насаа алдсан. Мэргэжлийн байгууллага, цагуурийн байгууллагаас гисэн. Байнга анхааруулсан хэмжээ л өгч байна. Тон ихэнх томоохон гол мөрнүүдийн усны түвшин. Үерийн түвшин давж өөрлж байна, усны түвшин нэмэгдэж байна. За тэгээ үе үегийн таалах. За тэгээ энэ зоны үйлрэлд орох тунцвал ерөөсөө ихэвчлэн кинотеатр, хороо, мөндөр ийм хэлбэрээр ордог болсон. Хур бороо ихтэй энэ үед иргэд гол мөрөнд орохгүй байх бага насны хүүхдтэд тавих хараа хяналтаа сайжруулахыг албаны хүмүүс зөвлөлөө. Мөн тээврийн хэрэгсэл жолоодж байх үедээ баталгаатай замаар зорчих, гүр гарамгүй газраар гол мөрөн гатлахгүй байхыг анхааруулж байна. Иргэд эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх үзлэгт хамрагдах нь халдварт бус өвчлөлөөс урьдчилан сэргийлэх боломжтой. Харин хожуу үедээ оншлогдож байгаа өвчлөлийн 80 орчим хувь нь хорт хавдрын өвчлөл байна. Тиймээс иргэдийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг хүртээмжтэй хүргэх зорилгоор Сөүл Асаа аймаг үн төлбөргүй онлайн үзлэг зөвлөгөө өгч эхэлсэн байна. Сөүл Асаа аймаг 2019 онд онлайн үн төлбөргүй эмнэлгийн тусламж үйлчилгээг 100 гаруй иргэнд хүргэж байжээ. Энэ үед элэгний болон ходоодны хорт хавдрын өвчлөлтөө иргэд их хандаж байсан. Эдгээр иргэдийн 10 гаруй хувь нь Сөүлийн эмнэлэгт эмчилгээ хийлгэж эрүүл болсон тухайгаа ярьж байла. Харин ойрын жилүүдэд бага насны хүүхдийн тархины хавдар, насан туршийн зүрх судасны өвчлөлтөө иргэд эрс нэмэгдэх болсон байна. Тиймээс энэ жил дахин үн төлбөргүй онлайн үзлэг зөвлөгөөг иргэдэд өгч эхэлсэн гэлээ. Манай эмнэлэгт үзүүлэх гэж хүсэх юм бол Монголда юм хэлгэсэн шинжилгээний материалууд болон голчлон MRI-ийн дүрснүүд авч байх шаардлагатай. Үзүүлэгч манд хүсэх юм бол манай байгууллага сахин визийг бол явуулж байгаа. Сахин виз гэх юм бол Монгол улсын элчин сайдын яамд одоо виз авч өгөхгүйгээр манайхаас визийг гаргаж өгнө гэсэн үг. Тэгэхээр онгоцны билетээ аваад шууд эмнэлэгтээ очиход болно. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээг цаг алдалгүй авах нь чухал байдаг. Тиймээс Сөүл Асаа аймаг Монголд оншлогдох боломжгүй өвчнийг илрүүлэх энэ төрлийн үзлэг зөвлөгөөг 10 дугаар сар хүртэл зохион байгуулахар төлөвлөжээ.
Монгол улсад 1639 онд халахын төшөөт хаан Гомбодоржийн хоёр дахь хүү Ишторжийг анх дуугар боогд Жавзан дам хутагтад өргөмжилсөн түүхтэй. Энэ үеэс эхлээд Очирван бурхны их тахилга, даншиг наадам, хүрээ замын ёслол зэрэг зан үйлийг хийж хэлсэн байна. Тиймээс үүгээр дамжуулан эртний ёс уламжлал түүхийг идүүгээ хүртэл өвлөж ирснийг түүхийн их сурвалжаас харж болно. Эдгээр ёслол болон даншиг наадмын тухай дараах сурвалжлагыг бэлтгэлээ. Их гүрний үед 3 хоног жахар цамын хурлыг хурж дотоод цамд гараад догштын баг өмсгөл зэргийг өмсөн догшин дүрд хуурж харайна. Ингэснээр дотоод гадаад муу сөрөг бүхний хөөх зан үйлийг үйлддэг байжээ. Мөн Баторшил өргөж хурал номын зан үйлийг үйлдэхин зэрэгцээ иргэд өөрсдийн сэтгэл юугаа ариусгана. Тухайн улс их орны үлми бат милми тунглаг бусдад туслах зэрэг гэгэн бүхнийг оршоосон хурал номын зан үйлийг даншиг гэж нэрлэдэг байна. Энэ уламжлалыг ирээдүйн хойчуд өвлүүлэн үлдээх таниулах зорилгоор 93 наадмаар дамжуулан даншиг наадмыг хийдэг уламжлалтай гэж судлаачид хэллээ. Цам гэдэг бол одоо бас бурхны шинтэй тэр дундаа их хөлөгний одоо шинтэй улс оронд бас нэлээд дэлгэрсэн ийм шашны одоо нэгсэндээ бол урлаг бүжгийн тал нөгөө талаар бол нус тарины одоо гол анхааран авал ийм бяцлаглын зан үйл байдаг л да. Тэгэхээр 1811 онд бол одоо энэ хүрээ замыг одоо гаргаж ирсэн. Маш урт хугацааны бэлтгэл, бясалгал бүтээл. Тэгээд одоо өмнөөс дамжаагүй, өдөс дамжлах нь хоцроогүй байх хэвээр тэр нэг хурлын бясалгал бүтээлүүд хурл хурх дэг горим байна. Өв тэрэгч нар гэж нэг хөргөөрөлөл үзэж байгаа гэж энэ ЮНЕСКОгийн зарим нэг хүмүүс хэдэн жилийн өмнө ирээ тэгжсэн. Ягаад гэвэл энийг өвлөөд автсан байгаа нь бол яалтчгүй одоо соёлын өвийг тээж байгаа олсууд юм аа. Тэр цам чамж байгаа цамнаачд. А нөгөө талд нь болохоор хурал бясалгал бүтээлийг хийж байгаа бясалгаачд. А хурлын чог зан үйлийг үйлдэж байгаа үйлдээчд. Энэ төлөвт нь балин тахилын уралж байгаа урлаачд гэдэг. Бүгдээрээ яах нь вэ? Цогцоороо маш олон өв тэгчнэр юм аа гэж ингэж хэлсэн. Чадрын хамлам гэж мен одоо цохоосон Тансан жимцан гарчим гэж одоо ийм цам дэглэх, цам гарах тухай ийм ном байдаг. Энэ номын дагуу бас ингэж гаргасан Монгол хүний тийм ээ зохиосон ийм одоо цамын дэг сургуулийн дагуу энэ хүрээ цамыг гаргаж ирсэн ийм уламжлалтай юм аа. Гүрэн улсын засал зам үйл юм да. Бид нар бол өөрснөө ийм ч үзэлтэй, тийм ч үзэлтэй аль эсвэл шашингүй үйлдэлтэй ч гэдэг юм уу тэгж байгаа хэдий ч боловч өдөр тутмынх нь үйлдэж байгаа үйлдэл болгонд нь л энэ бурхан багшаа альцсан сургаал нь гүн шингэсэн байгаа. Яагаад вэ? Их гүрэн байгуулж олон мянган жилийг өнгөрөөхдөө бурхны шашныг төрийн шашин байлгаж исэн Эмил Арт Түмний уламжлалтаа. Тэгээ хийхгүй байлаа гэх юм бол яг уу нэг л том хохиролттой зүйл байгаа. Энийг өвлөж авч явах хөнгөл болчих واخ. Үн тасарчвал дахиад залгуулах хүн байхгүй байх гэж бодож байна. Төр шашны одоо хос ёсны тийм ээ уламжлалтаа гэдэг энэ төрийн наадамч тэр даншиг наадам энэ олон зүйлээр биднэрт харагдчихэдэг. Эртний ёс уламжлал өв соёлыг өвлөн тээж байгаа 100 орчим лам хуврах манай улсад бий. Энэ баяр наадмын үеийг тохиолдуулан манай улсыг зорин ирэх жуулчдын тоо эрс нэмэгддэг байна. Зөвхөн 2018 онд л хэд хүрээ зам даншиг наадмын өдрүүдэд 2500 гаруй жуулчин ирж байжээ. Тиймээс даншиг наадам өв соёлыг түгээн дэлгэрүүлэх болон аял жуулчлалыг хөгжүүлэх чухал ач холбогдолтой. 2018 онд бол 7 өдрийн өмнө зарласан аялал жуулчлалын ивент болгож хөгжүүлэхийн хувьд бол хуцаатай зарлах хэвээр. За энэ жил бол бид нар бас оны ихнээс бол зарлаж эхэлсэн байгаа. Хэрэгцээ шаардлага бол байдгүй байдаг. Төр оператор компаниудаас бол жилийн одоо ихээр бол дандаа одоо даншиг наадам хийх үү гэдэг. Тэгээд ер нь бол манай нийслэл маань даншиг наадмыг бол Азийн буддистуудын цуглддаг томоохон наадам болгож хөгжүүлнэ гэсэн одоо зорилт төвшүүлсэн байна. Ковид цар тахлаа шалтгаалan завсарлаад байсан даншиг наадам хүрээ цамын ёслолыг 8-р сарын 6-нд 7-ны өдрүүдэд зохион байгуулахаар төлөвлөжээ. Баян Хонгор аймаг ногоон байгууламжаа нэмэгдүүлэх зорилтыг тавьсан байна. Энэ хүрээнд төрийн байгууллага аж ахуйн нэгж бүр гадн төгчлөлттэй анхаарч зөвлөг цэцгээр бичвэрүүд хийсэн байна. Нийтдээ 4 төрлийн 1000 гаруй гоёл чимэглэлийн мод, буц, сөөг тариалсан байна.
Байгаль дэлхийдээ ээлтэй байж, экологийн доройтлоо сэргийлэхэд хүн бүрийн үүрэг оролцоо чухал. Иймээс Баянгор аймгийн зарим албан байгууллага ногоон байгууламжийг нэмэгдүүлэх чиглэлээр мод бүтс сөөгийг ганц нэгээр болон бүлэг сөөг ургамлан ашлахаар ойсон байна. Нийтийн эзэмшлийн зан талбай ашлага үйлчлэгэн дээрээ бид нэр төлхөө илүү анхааран ажиллаж замын одоо хоёр талаарх одоо аллей хэсэгт байгаа одоо мод сөөгнүүдийг танал тайрал хэлбэржүүлдэг болоё одоо 4 сараас эхлээд 7 сарын одоо 25 хүртэл одоо ингэж ашлага үйлчлэг хийж байна. Эднийх нийт 388 метр квадрат талбайд нэг нас цэцэг тарьж, 715 метр квадрат талбайд олон нас зүлэгний үр тарьж бичвэрүүд хийсэн байна. Мөн удахгүй тохиох аймгийнхаа ойг өгтөн олон бүтээн байгуулалт хийж байгаагийн нэг нь огтонтой булаг орчимд торон бүрхүүл бүхий 198 метрийн урттай нийл ягаан өнгийн гэрэлт гудамжийг байгуулж байгаа. Нарны эрчим хүчээр ажиллах тольнуудыг суурилуулсан нь оройн цагаар тухайн орчноо гэрэлтүүлэх боломжтойг хэлж байна. За манай байгууллагаас инженер шинээр болохоор энэ огтонтой байгууллагад гэрэл гудамж байгуулж байна. 150 м шудуун гэрэл гудамж, дараагийн цаадлал 48 м мөн болохоор юм дугуй маягийн юм бүтээн байгуулалт хийж байна. Ийхүү мэрэгжлийн байгууллагын зөвлөмж санаачлахын дагуу ногоон байгууламжийг нэмэгдүүлэн гадна тогтцолтой сайжруулах боломж бүрэн байгааг орон нутагт ч үлгэрлэж байна. Улсын хорон дусан онцлог үйл явдлын мэдээ мэдээллийг хүргэлээ. Тун удахгүй олон улсын мэдээллийг тоомж ариун чимэг танилцуулна. Европын холбоо байгалийн хин хэрэглээгэн 15 хувиар танахаар тохиролцлоо. Олон улсын валютын сан дэлхийн эдийн засгийн өсөлтийн урьдчилсан таамгаа 3.2% болгон бууруллаа. Украйн энэ оны эцсээр олон улсын валютын сангаас 15-аас 20 тэрбум Америк долларын зээл авахаар хэлэлцэж байна. Оросын холбооны улс 2024 онд олон улсын сансрын станцаас гарна. За, Европын холбооны гишүүн улс орнууд Оросын нийлүүлэлтээс хамаарлаа бууруулах зорилгоор байгалийн хин хэрэглээгээ 15 хувиар танахаар тохиролцлоо. Ингэснээр Европын холбооны гишүүн улс орнууд 8-р сараас ирэх оны 3-р сар хүртэл байгалийн хин хэрэглээгээ дор бүрдээ сайн дурын үндсэн дээр 15 хувиар бууруулахаар болж байна. Европын холбооны гишүүн улс орнуудын эрчим хүчний сайднаар Брюссель хотноо болсон уулзалтын үеэр хин хэрэглээгээ танахаар тохиролцжээ. Энэ нь Оросоос байгалийн хий нийлүүлэлт тасалдсан нөхцөлд бэлтгэлтэй байх. Ирэх өглөөс өмнө эрчим хүчний хэмнэлт хийх зорилготой байна. Гэхдээ Европын холбооны улс орнууд өөрийн эрчим хүчний нөхцөл байдлаас шалтгаалan энэхүү бууруулах журмаас чөлөөлөгдөж болох юм байна. За, Европын комисс байгалийн хий хэрэглээг сайн дураараа бууруулахыг өнгөрсөн 7 хоногт гишүүн улс орнуудаа санал болгосон. За, уг саналд Европын холбоо хийн хомсдол үүсэх төлөвтэй байгаа нөхцөлд гишүүн улс орнууд даривтай танилт хийхгүй бол хэрэглээг бууруулах албан шаардлагыг гишүүн 27 улсад бүгдэд нь тавихаар тусгасан юм а. За, энэ саналыг Оросын эрчим хүчнээс хамгийн хамааралтай Герман зэрэг улс орнууд эсэргүүцэж байсан ч Европын нэгдмэл байдлын үндсэн дээр эрчим хүчний асуудлаас болж Европын холбоо хуваагдаж болохгүй гэдэг нийтлэг эрх ашигын үүднээс энэ шийдвэрийг 27 улс нь дэмжиж байна. Герман нь Европын холбооны Оросоос авдаг нийт хийн 40% дангаараа хэрглэж байна. За, Орос 2-р сарын сүүлээр Украинд цэрэг оруулснаас хойш өрнөдийн улс орнууд Москвад эдийн засгийн хатуу хориг арга хэмжээ авч байгаа. Үүнээс үүдэж Оросын зүгээс Европын холбооны 27 улсын одоогоор 12-д нь байгалийн хий нийлүүлэлтэд бүрэн болон хэсэгчлэн зогсоогоод байна. Сая даваа гарагт Оросын холбооны улсын эрчим хүчний Газпром компани хойд урсгал нэг хийн хоолоогоор Европын холбоо руу нийлүүлдэг байгалийн хийг 20% хүртэл бууруулна гэдгээ мэдгдсэн. Үүнийг Европын холбоо Оросын Украинд хийж байгаа дайныг эсэргүүцсэн хориг арга хэмжээнийх нь хариуд Путин байгалийн хийн худалдааг хөшүүрэг болгож ашиглаж магадгүй дохио гэж хүлээж авч байна. Европын холбоо хэдийгээр Оросын газрын тос улан нүүрсний импортыг энэ оны сүүлээр зогсоохоор болсон ч Герман, Итали зэрэг Оросын хий нийлүүлэлтээс ихээхэн хамааралтай улс орнуудыг бодолцож Оросын байгалийн хийд хориг тавихаа түр адсанж байгаа юм а. Одоо Европын холбоо ирэх өвлөөс өмнө эрчим хүчээ хэмнэх өөр их үсрүүдээс хий газрын тосны нөөцөө бүрдүүлэхээр чармайж байна. Олон улсын валютын сан энэ оны дэлхийн эдийн засгийн өсөлтийн урьдчилсан таамгаа 3.2% болгон бууруулж байна. За, дэлхийд даяар цар тахлын нөлөөгөөр инфляци өсөж, хятадын эдийн засгийн өсөлтийн хурдсаарч, Америк мөнгөний бодлого чангаруулж байгаа зэргээс шалтгаалan дэлхийн эдийн засгийн өсөлт энэ онд төдийгүй ирэх онд буурах төлөвтэй байна.
Олон улсын валютын сан дэлхийн эдийн засгийн 2022 оны өсөлтийн төлбөрийг таамаглахдаа өнгөрсөн 4-р сарын төлбөөс 1.41 хувиар бууруулж 3.2% байхаар таамаглаж байна. Энэ онд Америкийн эдийн засаг 2.3 хувиар өсөх төлөвтэй байгаа нь өмнөх таамгаас 1.41 хувиар буурах үзүүлэлт болж байна. Энэ нь Америкийн холбооны нөөцийн банк мөнгөний хатуу бодлого явуулж байгаагаас тус улсын хэрэглээний зардал тооцоолж байснаас бага байгааг харуулж байна. Харин хятадын эдийн засгийн өсөлтийн төлөвийг 1.11 хувиар бууруулж 3.3% байхаар олон улсын валютын сан төсөөлж байна. Хятад улс тэг ковид бодлогын хүрээнд иргэдийнхээ хөдөлгөөнийг хатуу хязгаарлаж байгаа нь эдийн засгийн өсөлт сулрахад нөлөөлж байгааг тус сан онцолжээ. Харин Еврогийн бүсийн эдийн засгийн өсөлтийг 1.21 хувиар бууруулж 2.6% байхаар төсөөлж байна. Энэ нь Европын Төв банк сүүлийн 11 жил анхудаа бодлогын хүүгээ нэмэгдүүлсэнтэй холбоотой гэж үзэж байна. Үүнээс гадна энэ онд дэлхийн эдийн засаг сүргээр нөлөөлөх нэмэлт эрсдлүүдийг тус сангаас нэрлэж байгаа. Орос Европ руу байгалийн хий нийлүүлэлтэд бүрэн зогсоож болзошгүй байгаа байдал, за хятадд өвл хөдлөх хөрөнгийн хямрал улам дамжирч байгаа зэрэг нь нийт өсөлтийг бууруулах нэмэлт хүчин зүйл болж байгааг тус сангаас дүгнж байна. Украйны засгийн газар дайны уршигаар доройтож байгаа эдийн засагта дэмжлэг болгох үүднээс энэ оны эцсээр олон улсын валютын сангаас 15-20 тэрбум Америк долларын тусламжийн зээл авахар хэлцээ хийж байна. За Украйны эдийн засгийн эдийн засаг энэ онд 35-45% буурч сар бүр 5 тэрбум Америк долларын төсвийн алдагдал хүлээж байгаамаа. Иймээс өрнөдийн санхүүгийн дэмжлэгээс Украйны эдийн засаг ихээхэн хамааралтай болж байна. 20 тэрбум Америк долларын тусламжийн хөтөлбөр нь олон улсын валютын сангаас Аргентины дараа орох үеийн хоёр дахь том зээл болох юм а. Украйны төв банкны ерөнхийлөгч Лондонд айлчлах үедээ Английн банктай ойрын хэдэн 7 хоногт swap хилцэл хийхээр тохиролцож чадна гэж найдаж байгаагаа мэдгдсэн ч мөнгөний хэмжээг мэдээлээгүй юм а. За Киев олон улсын валютын санд зээл авах хүсэлтэй айл хэдийн гаргасан юм байна. Одоо тус сантай stand by хөтөлбөрийн хүрээнд эсвэл өргөдөгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн шугамар ойрын 2-3 жилийн хугацаанд 20 тэрбум Америк долларын санхүү жилд авах талаар зөвлөлдөж байна. Хэрвээ энэ тусламжийн зээлийг авч чадвал валютын ханшийг уян хатан болгох, валютын арилжааг хязгаарлахгүй болох, банкны чанаргүй зээлийг бууруулах, төсвийн тэнцвэртэй бодлого явуулах зэргээр эдийн засгийн орчныг дайны өмнөх байдалд нь эргүүлэн оруулах үр дүнтэй гэж Төв банкны ерөнхийлөгч нь мэдгджээ. Тус сангаас хамгийн сүүлд Украинд олгосон зээл нь өнгөрсөн 3-р сард тохирсон 1.4 тэрбум Америк долларын яаралтай тусламжийн санхүүжилт бөгөөд энэ нь олон улсын валютын сандах Украинд олгох квотын 50%-тай тэнцэж байгаа юм байна. Америкийн ерөнхийлөгч Жозеф Байден хятадын дарга Ши Жинпин нар Инлонгийн сүүлээр Тайвань, Украины дайн болон худалдааны татвар зэрэг тулгымдсан асуудлыг цахимаар хэлцэхээр төлөвлөж байгааг цагаан орноос мэдэгдэж байна. За цагаан орноос хэлцээний товыг зарлаагүй ч гэсэн Bloomberg болон бусад Америкийн хэвлэлээр Байден Ши Жинпин нарын цахим хэлэлцээ энэ пүрүү гарагт болно гэж мэдээлж байна. Одоогоор Байдны засаг захиргаа инфляцийн хөөргөлийг бууруулахын тулд хятадаас авдаг импортын барааны татварыг хэсэгчилж бууруулахар судалж байна. Цагаан ордон энэ талаар хараахан шийдвэр гаргаагүй байна. Тиймээс хоёр удирдахчийн хилэлцээний гол сэдэв нь татвар бууруулахтай холбоотой байх болов уу гэж цагаан ордны хэвлийн төлөөлөгч онцолжээ. За хилэлцээний өөр нэг гол сэдэв Тайваны асуудал байж магадгүй байна. За Америкийн төлөөлөгчдийн танхимын дарга Нэнси Пелоси Тайванд айлчилж магадгүй талаар хэвлэлүүдээр шуугиж байгаамаа. За Тайван руу айлчлах хэсэг шийдвэрийг зөвхөн Пелоси өөрө гаргана. Одоогоор айлчлалтай холбоотой ямар ч мэдээллийг түүний зүгээс хийгээгүй байна гэдгийг цагаан ордны хэвлийн албанаас мэдэгдэж байна. Хятад улсын хувьд Флоси Тайванд айлчилж магадгүй тухай мэдээллийн дараагаар хариу анхааруулга гаргасан. За хэрвээ төлөөлөгчдийн танхимын дарга Тайванд айлчилбал бодит хүчтэй хариу арга хэмжээ авах болно гэдгээ Бээжин анхааруулжээ. За Хятад нь Тайваныг улс төр зэр зевсгээр дэмжихийг эрс эсэргүүцдэг. Тиймээс Америкийн талаас хууль тогтоох байгууллагын дарга айлчлал гэдэг Хятадын хувьд хүлэн зөвшөөрөх ямар ч бололцоогүй асуудал учраас Хятадын даргатай уцаар ярих үеэр Тайван руу ямар ч одоо өндөр дээд төлөөлөгч илгээхгүй болов. Байдны хувьд Хятадын өргөжин тэлэлтийг сааруулахыг гадаад бодлогынхоо нийт хэргүүний зорилтуудын нэг гэж зарлсан ч хоёр орны харилцааг улам хурцтахаас зайлс хийж байна гэж зарим ажиглагчид үзэж байна. Оросын холбооны улс 2024 онд олон улсын сансрын станцаас гарахаар төлөвлөж байгаагаа тус улсын Роскосмос компанийн шинэ удирдлага мэдгдлээ. Орос сансрын тойрог замд өөрийн гэсэн шинэ станцыг байгуулах зорилгоор ийм шийдвэр гаргасан гэж Роскосмосын ерөнхий захирал тайлбар өгч байна. Гэхдээ Орос гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлж 2024 оны хүртэл сансрын станц дахь хамтын ажиллагаагаа үргэлжлүүлэх юм байна.
2024 он гэхэд Москва Оросын тойрог замын сансрын станц хөгжүүлж эхлэхээр төлөвлөж байна. Энэ сард томилогдсон Роскосмосын шин захирал улс орны эдийн засгийн хөгжилд шаардлагатай харилцаа холбоо, навигац, мэдээлэл дамжуулалтын үйлчилгээг чанарын шин түвшинд гаргахын чухлыг ерөнхийлөгч Путинтэй уулзах үедээ онцолжээ. Орос нь сансарт өөрийн станц байгуулах шийдвэрийг 2021 онд гаргаж 2022 оны 5-р сард Роскосмос станцын анхны суурь модулыг хийхээр Оросын сансрын Пужингийн корпорацтай гэрээ байгуулсан юм а. За Роскосмос Америкийн талын шаардлагаар олон улсын сансрын станцад ажиллах хугацаагаа 2030 он хүртэл сунгах хэсэгтээр эргэлзэж байгаагаа хэд хэдэн удаа илэрхийлж байжээ. Тухайлбал олон улсын сансрын станцад урсгал засвар хийхгүй бол тус станцад ажиллах нь багийнхны хувьд аюултай болно. Нөгөө талаар засварын ажилд асар их хөрөнгө мөнгө шаардагдана гэж Роскосмосын өмнөх захирал мэдгдэж байсан. Орос энэ төслөөс гарснаар олон улсын сансрын станц тойрог замаас хяналтгүйгээр гарч болзошгүй. Учир нь уг станцын нэг бүрэлдэхүүн хэсгийг Оросын прогресс ачааны хөлгийн хөдөлгүүрээр удирддаг гэдгийг ч өмнөх захирал нь сануулж байжээ. Мөн Роскосмосын өмнөх удирдлага Оросын сансар судлалын салбар болон өөрт нь тавьсан өрнөдийн хоригийг цуцласан нөхцөлд гэрээг сунгах боломжтой гэдгээч тухай бит мэдгдсэн юм байна. За өнгөрсөн 7-р сарын 14-нд Роскосмос болон NASA нэсэлгийн суудал солилцох тухай гэрээ байгуулсан. Уг гэрээний дагуу Оросууд Crew Dragon сансрын хөлгөөр олон улсын сансрын станц руу 3 удаа нислэг хийх юм а. За анхны нислэг нь энэ намар байхаар төлөвлөж байна. Харин NASA-гийн тойрог замын станц хариуцсан захирал Орос энэ төслөөс гарч байгаа тухай албан ёсны мэдээлэл одоогоор хүлээж аваагүй гэдгээ мэдгдсэн байна. За Орос Америк хоёр уг станцыг 1998 онд барьж эхэлсэн. Тэр цагаас хойш хоёр орны сансрын нисгчид Япон, Канад, Европын сансрын нисгчидтэй хамтран ажиллаж байна. За олон улсын сансрын станцыг таталцлын хүчгүй орчинд шинжилгээ ухааны судалгаа хийх, ирээдүйд сансар дэлгэх тоног төхөөрөмжийг туршихад ашигладаг. Сансрын тойрог замд байрладаг уг станцад олон улсаас ихэвчлэн сансрын 7 нисгчийн бүрэлдэхүүнтэй нэг баг болон хідэн сарын турш тус станцад ажилладаг. Тус станц нь хөл бөмбөгийн талбайн дайтай урт цогцолброос бүрддэг. Хоёр үндсэн хэсгийн негийг нь Орос, нөгөөг нь Америк болон бусад улсууд удирддаг юм байна. Иймээс Орос уг станцыг орхисноор станцыг цаашид яаж аюулгүй ажилуулах вэ гэдг нь бүрхэг болж байгаа юм аа. За өрнөдийн хэвлэлүүдэд Москвагийн энэ шийдвэр Америк Европын холбооны хоригийг цуцлуулах зорилготой шахалт гэж үзэж байна. Москва Вашингтон хоёр гүйтэн дайны эд үед ч сансар судлалд хамтран ажиллаж 1975 онд Аполло Союз хөлгүүд анх удаа олон улсын сансрын хамтарсан нислэг үйлдэж Америк зөвлөлтийн харилцаа сайжрахад тус төхөм болж ирсэн юм аа. Оросын холбооны улс эрэх 8-р сарын 30-аас 9-р сарын 5-ны хооронд Алс Дорондын бүс нутагт Восток стратегийн цэргийн сургалт хийхээр төлөвлөж байна. За энэ цэргийн сургалтанд гадаадын цэргийн анги нэгтгэлүүд оролцох юм байна. Гэхдээ Москва ямар улсууд оролцох талаар одоогоор мэдээлэл өгөөгүй. Восток нэртэй стратегийн цэргийн сургалтыг Оросын Дорнод цэргийн тойрогт хийх юм байна. Хабаровск хотод төвтэй энэ тойрогт хятадтай хил залгаа Сибирийн зүүн бүс нутаг, Алс Дорондын нутаг дэвсгэр хамаардаг. Энэхүү цэргийн сургалт нь Украинд 5 сар гарын хугацаанд дайн хийж байгаа ч гэсэн Оросын батлан хамгаалах салбарын үйл ажиллагаа хэвийн үргэлжилж хүчин чадал хэвийн байгааг олон улсад харуулах зорилготой гэж ажиглагчид үзэж байна. Дорнод цэргийн тойргийн буудлагын 13 талбайд цэргүүд сургалт хийн. Загарын цэргийн ангиуд болон Алсын тусгалын бөмбөгдөгч ачааны онгоцуудыг сургалтанд оролцуулах юм байна. Оросын батлан хамгаалах яам цэргийн тойрогт болох сургуулилтын цар хүрээ багтаамжид Украинд явуулж байгаа цэргийн тусгай ажиллагаа нөлөөлөхгүй. Зэвсэгт хүчний зөвхөн нэг хэсэг цэрэг зэвсэг техник л тэнд хуваарлагдана. Москва цэргийн ямар ч сургуулилт олон улсын хамтын ажиллагааг цуцлаагүй гэж байр сууриа илэрхийлж байна. Одоогоор Оросын холбооны ус Украинд явуулж байгаа цэргийн тусгай ажиллагаанд хичнээн тооны цэрэг илгээснээ мэдээлээгүй байгаа юм а. За өнгөрсөн онд Орос, Белорусын нутаг дэвсгэрт болсон цэргийн сургуулилтанд Монгол, Армян, Инэтхэг, Казахстан, Кыргызстаны цэргийн ангиуд оролцож байжээ. Олон улсын үйл явдлын мэдээлэлээс хүргэлээ. Баярлалаа. Одоо үзвэж та бүхэн өргөжлүүлээ спортын мэдээнд анхаарал хандуулна. 2-р студиэд гэрэл цэцэг ажиллаж байна. Рамид үргийн өдөгчтэй өнөөдрийн спортын мэдээний ихэнд эх орны тэмцээн уралдаа үйл явдлын мэдээлэлээс үзвэж та бүхэнд хүргэе. Жуда бүхийн 2022 оны насанд хүрэгчдийн Аз ТВ аварга шалгаруулах тэмцээг эхлэхэд 8 өдөр үлдээд байна. ТВ-ийн аварга шалгаруулах тэмцээнд оролцох жудо бүхийн үндэсний шигшээ багийн тамирчид эрчимтэй бэлтгэл хийж байна. Жудохын 2022 оны насан туршилтын Аз ТВ аварга шалгаруулах тэмцээн 8-р сарын 4-наас 7-ны өдрүүдэд Казахстан улсын Нур-Султан хотод болно. Монголын жудохын үндэсний шигшээ багийн тамирчид 8-р сарын 1-нд Казахстан улсыг зорино.
Азтын урлаг шалгуулах тэмцээнд Монгол усаас эрэгтэй эмэгтэй нийт 14 жинд 18 тамирчин 3 дасгалжуулагч 1 эмч 2 шүүгчийн бүрэлдэхүүнтэй оролцох юм. Жодох хүмүүсийн шгс явгийн тамирчдын Азтын урлагийн тэмцээний өмнөх бэлтгэл үргэлжилж өнөөдөр тэд хүчний бэлтгэл хийлээ. Азтын урлагийн тэмцээний дивизион эмэгтэйчүүдээс 48 кг жин олон ус хэмжээний мастер Ганбаатарын Наран Цэцэг 52 кг жин лавксүрэнгийн Сосор Барам бишрэлтийн хорлоод 57 кг жин лавк тоогийн Инхрилэн Мөнх Цэдвийн Ичин хорлоо 63 кг жинд болдын ганхайч 70 кг жинд цэрэн дулмын ингчимиг хасаг 78 кг жинд спортын мастер Батбаарын Эрдэн тод нэмэх 78 кг жинд амар сайхны адиас өрнөөр барилдана. Монгол төс Улаанбаатар гэрэн сламаас хаш ерөөдөө тэмцээн явралдаа ингээд ерөөдөө сая өнгөр яваад Загреб яваад ирээд одоо энэ тэмцээн ер нь амралтгүй бэлгэлдээ орцсон юм жин одоо дараагийн цаа Ази аврах хаах удаага оролцож ийн хамгийн гол нь төрүүлэх гэж оролцож байгаа. Өмнө оролцоог өмнөх тэмцээнүүдэд гаргасан алдаануудаа засаад ерөөхдөө төрүүлэх гэж бодлоо байгаа. Жодохи 2022 оны насан туршидтын Аз Төвийн аврагын тэмцээнд эрэгтэйчүүдээс 60 кг жинд олон ус хэмжээний мастер Инх Тавны Ариун Болд, Инх Тавны Сүмэн Озар 66 кг жинд олон ус хэмжээний мастер Яндам Хэрнэлэн Басхуу, Батогтхын Эрхэн Баяр 73 кг жинд Цэнд Очрын Цогтбаатар 81 кг жинд Бацаагийн Эрдэнэ Баяр 90 кг жинд Ган Тулгын Алтан Баган Хасаг 100 кг жинд Батвыгийн Гончгсрөн Нэмэг 100 кг жинд Одхуугийн Зэтсэн Цэнгэлнар эх орно төлөөлөн барилдах юм а. Монгол улсын ерөнхийлөгчийн эмэлдор явагддаг 21 аймгийн хөл бөмбөгийн тэмцээн Увсан аймагт зохион байгуулагдаж байна. За энэхүү тэмцээний өнөөдөр 2 дахь өдөр дээд шатны 4 тоглолт боллоо. За энэхүү мэдээллийг манай Увсан аймагдах сурвалжлагч Отгон Пүрэв зураглаач Од Баяр нар бидэнд мэдээ бэлтгээрүүллээ. 21 аймгийн аварга шалгаруулах хөл бөмбөгийн тэмцээний 1-р шатнд 9 баг, дээд шатнд 8 баг өрсөлдөж байна. Мягмар гарагт тэмцээний эхний өдөр 1-р шатны багуудын 4 тоглолт явагдсан бол өнөөдөр дээд шатны 8 багийн хэсгийн эхний тоглолтууд боллоо. Дээд шатны 1-р хэсгийн 4 багаас Орхон аймаг, Дорнод аймгийн багуудын тоглолт 2-2 харьцаатай тэнцэж, Говьсүмбэр аймгийн баг, Скватер аймгийн багийг хэсгийн эхний тоглолтондоо 8-1 харьцаатай хожлоо. Харин дээд шатны 2-р хэсгийн багуудаас Ховд аймгийн баг, Дорногов аймгийн багийг 3-2 харьцаатай одсон бол энэ хэсэгт багтсан тэмцээний зохион байгуулагч Увсан аймгийн баг Дархуул аймгийн багтай хэсгийн эхний тоглолтонд учраас тарж тоглолоо. Дэлхийн шатрын 44 дахь удаагийн олимпиадын нэгтгэг улсад болон 2022 оны олимпиадын нээлтийн үйл ажиллагаа бүрүү гарагт болхол тоглолтууд баасан гарагт эхэлнэ. Нэгтгэг улсын Чинай хотод 8-р сарын 11 хүртэл үргэлжлэх дэлхийн шатрын 44 дахь удаагийн олимпиадад Олон улсын шатрын холбооны гишүүн 200 улсын холбоодоос эрэгтэйчүүдээс 188 улс, эмэгтэйчүүдээс 162 улсын баг өрсөлдөнө. Монгол улсын эрэгтэйчүүдийн багийн бүрэлдэхүүнд 1-р ширээнд их мастер Батсүрэн, 2-р ширээнд дэлхийн шатрын холбооны мастер Амар Төвшин, 3-р ширээнд их мастер Гүндаваа, 4-р ширээнд их мастер Билгүүнар тоглохвол нүүс тоглогчоор олон улсын мастер Ган Эрдэн оролцоно. Эмэгтэйчүүдийн багийн бүрэлдэхүүнд 1-р ширээнд их мастер Инхтул, 2-р ширээнд олон улсын мастер Баярмаа, 3-р ширээнд Олон улсын мастер Мөнхцөл 4-р ширээнд Дэлхийн шатрын холбооны мастер Мөнгөн Зул нар тоглож, нүүс тамирчнаар Дэлхийн шатрын холбооны мастер Даваа Хүүгийн Мөнхцөл оролцох юм а. Чинай 2022 Дэлхийн шатрын 44-р удаагийн олимпиадад оролцож байгаа Монгол улсын багийг Монголын шатрын холбооны ерөнхийлөгч Гурван Баатар ахалж, эрэгтэй багийн дасгалжуулагчаар Олон улсын шатрын холбооны дасгалжуулагч Дэлхийн шатрын холбооны мастер Ган Од, эмэгтэй багийн дасгалжуулагчаар Монголын шатрын холбооны гүйцэтгэх захирал Олон улсын шатрын холбооны дасгалжуулагч Бат Сайхан нар ажиллаж байна. Үзэгч та бүхэнд спортын мэдээ хүргэлээ. Хөтөлбөрийн төгсгөл нийт нутгийн цагаараа мэдээллийг ариун заяа та бүхэн танилцуулахад бэлэн болсон байна. Арам дөргийн үзэгчтэй хөтөлбөрийн анхааруулах мэдээллийг танилцуулъя. Өнөө шин хангай хөвсгөлийн уулар хов нутг орхон сэлэнгийн сав газраар маргааш өдөр хөвсгөлийн уулар хов нутг зүүн аймгуудын нутгийн хойд хэсэг туул голын сав газар орчмоор усархаг бороо үргэлжлэн орохыг онцгойлон анхааруулж байна. 7-р сарын 27-наас 28-ны хүртэлх өдрийн цагаараа ихэвд ихэнх нутгаараа солигдмал өвөлтэй байх болно. Урдандасны хэвд шөндөө бараа аймгуудын нутгийн хойд, төв аймгуудын нутгийн зарим газар, зүүн аймгуудын нутгийн хойд эсгээр өдөр толмоо айл зүүн аймгуудын нутгийн хойд, төв болон говийн аймгуудын нутгийн зарим газраар бороо, дууцахилгаантай адар бороо орно. Салхины чиглийн хувьд нутгийн өмнө хэсэгтээ бол өмнө зүгээс бусад нутгаараа холдуулуу баруун хойноос секундэд 5-10 метр хүрч тогтуун зөөлөн салхилна. Агаарын температурын хувьд нутгийн баруун хагас орчимд өмнөх өдөртэй харьцуулахад 2-3 градусаар сэрүүлсэн байна. Шөндөө 1 градус хүйтнээс 4 градус тулаан, өдөрт 9-14 градус тулаан, говийн бүс нутгийн өмнө хэсэг их нуруудын хотгор, дорнод дарангийн тал нутаг, халх голын сав газар орчимд шөндөө 9-14 градус тулаан, өдөрт 24-29 градус тулаан.
харин төвийн аймгийн амтудаараа шөнөө 8-13 градус тулаан, өдөртөө 19-24 градус тулаан. Одоо зөвхөн та бүхэн лэгцснээс амиг хотуудын 5 хоногийн цагийн гарын мэдээг бүлээн авч үзнэ үү. Өглөөд шөнөө 11, өдөртөө 26 градус тулаан, Улаанбаатар шөнөө 10, өдөртөө 25 градус тулаан. Ховдод шөнөө 11, өдөртөө 26 градус тулаан. Алтай хотод шөнөө 8, өдөртөө 22 градус тулаан. Улаанбаатар шөнөө 5, өдөртөө 24 градус тулаан. Тосон Цэнгэл шөнөө 5, өдөртөө 19 градус тулаан. Баянхонгор шөнөө 9, өдөртөө 25 градус тулаан. Мөрөнд шөнөө 10, өдөртөө 21 градус тулаан. Хатгалт шөнөө 7, өдөртөө 15 градус тулаан. Цэцэрлэг хотод шөнөө 8, өдөртөө 21 градус тулаан. Хар Харин шөнөө 10, өдөртөө 20 градус тулаан. Арваа Хэрт шөнөө 10, өдөртөө 22 градус тулаан. Булган шөнөө 8, өдөртөө 17 градус тулаан. Дархан хотод шөнөө 12, өдөртөө 20 градус тулаан. Эрдэнтед шөнөө 9, өдөртөө 16 градус тулаан. Чаар шөнөө 12, өдөртөө 27 градус тулаан. Сүхбаатар шөнөө 12, өдөртөө 24 градус тулаан. Зүүн Хараад шөнөө 11, өдөртөө 21 градус тулаан. Зүүн Мод шөнөө 10, өдөртөө 18 градус тулаан. Багнуурт шөнөө 8, өдөртөө 20 градус тулаан. Чингис хотод шөнөө 11, өдөртөө 29 градус тулаан. Баруун хотод шөнөө 13, өдөртөө 25 градус тулаан. Чайбалсан шөнөө 13, өдөртөө 25 градус тулаан. Мандалговь шөнөө 12, өдөртөө 28 градус тулаан. Далан Задавд шөнөө 17, өдөртөө 32 градус тулаан. Хамбогд шөнөө 19, өдөртөө 35 градус тулаан. Сайн Шөнөд шөнөө 17, өдөртөө 35 градус тулаан. Замын Өдөр шөнөө 17, өдөртөө 35 градус тулаан. Улаанбаатар хотын цагийн гарыг танилцуулъя. Гурван гарагт шөнөдөө үйлрэхэг байна 11 градус тулаан, өдөртөө дуу цахилгаантай хадар бороо орж 18 градус тулаан. Салхи бол гололуу баруун хойноос секундэд 5-10 метр хүрч салхилах хэдэж, борооны өмнө бол төр зур секундэд 10-15 метр хүрч ширүүлсгийг анхааруулъя. Хусааны ихэнх өдрүүд буюу Баасан, Бямб, Ням, Таваа гаруудад бол үйлрэхэг байна. Агарын температурын хувьд буцаад өссөн үзүүлэлтээр шөнөдөө 10-15 градус тулаан, өдөртөө 24-26 градус тулаан. Өдөр та бүхэн цагийн гарын мэдээллийг цагуурын багвалгаас бидэнд өгснээр бэлтгэн хүргэлээ. Эрхэм үзэгчдээ би та бүхэндээ цагийн хурдын 5 гарагийн дугаарыг танилцууллаа. Анхаарлаа хандуулсан баярлалаа. Маргааш ажилд тань өндөр амжилт төсөй. Баяртай.